Та бүхэндээ хүргэе. За, бэлэгтэй live аараа уулзж байгаадаа баяртай байна. За, манай байгууллагын зүгээс шинэ жилийн баярыг тохиолдуулан энэ 12 сарыг дуустал бэлэгтэй худалдааны сар болгон зарласан Тэгээд асууж тодруулах зүйлээ бол comment хэсэгт асуугаарай. За, эхнээс нь бүгдээрээ бэлэгнүүдээ танилцуулаад явчихъя. За, хамгийн эхний одоо 100 мянга доторх бүх худалдан авалтанд за энэ алчуурыг бэлэглэх байгаа. Бэлгэнд авна. За, жолооч нар маань ерөнхийдөө одоо кабинда заавал одоо гар тусарч байгаа алчуурт явах хэрэгтэй. Тэрийг нь та бүхэндээ зориулаад бас үнэгүй өгж байгаа юм шүү. За, дараагийн 100 мянган доторх худалдан авалтанд маань Tech брендийн маань малгай байгаа. За, мөн энийг авах нь 100 мянган төгрөгийн худалдан авалтан дотроо. За, AirPod байгаа. Энэ маань 300-аас 400 мянган төгрөгийн худалдан авалтанд үнэгүй бэлэг болгон очино. Одоо энэ маань бол маш эрэлттэй байгаа. Өвлийн улиралд бол чихэвч юу утасгүй учраас маш их эрэлттэй жолооч нар маш ихээр сонгож байна. Тэгэхээр энийг та бүхэндээ бас задлаад харуулъя. За, ингээд онгоохоор ийм байгаа. Тэгээ чихэвчгүй энэ кнопоо дарахаараа шууд ингээ асчдаг. Тэгээ шууд нөгөө юундаа утсандаа холбогдоод Bluetooth-ээр нөгөө ярьдаг гэсэн үг. Энэ одоо юунд хэрэгтэй вэ гэхээр жолооч нар маань машин барьж явж байгаа тохиолдолд заавал утсаар гараа нөгөө чихэндээ хүргэхгүйгээр шууд Bluetooth чихэвчээрээ яриад явчвал илүү амар аа. За, энэ маань одоо энэ хэдхэн ширхэг үлдсэн байгаа. Та бүхэн энийг 300-аас 400 мянган төгрөгийн худалдан авалтанд авах нь. За, эхнээсээ манай үйлчлүүлэгч маань ирээд бэлгээ аваад сэтгэл хангалуун байгаа. За, ирж амжаагүй байгаа одоо жолоо үйлчлүүлэгч маань одоо бэлгэний дэлгэрэнгүй live хийгээд өгөөч ээ гэдэг хүсэлтний дагуу live ыг дэлгэрэнгүй танилцуулж байгаа шүү. Ирж нөгөө бэлгээ сонгохгүй л live хийгээд өгөөч ээ гээд байгаамаа. Одоо үйлчлүүлсэн жолооч нар маань сэтгэл их хангалуун байгаа. За, энэ плед байгаа. Төмөр плед. Машинаа чимэглэх зорилготой машин гараж юу гэдгийг те бүгдийг гоё чимэглэх зориулттай платууд байгаа. Энэ маань болохоор 200 мянган төгрөгийн худалдан авалтанд та бүхэнд бэлэг болон очноо. Ийм хоёр төрлийн хэмжээтэй байгаа.. За, хамгийн одоо жолооч нарын эрэлттэй байдаг модель загвар маань байна. Төмөр модель загвар. За, энэ маань сая төгрөгийн худалдан авалтанд та бүхэнд бэлэг болгон очино. Мөн адил бас цөөхөн үлдсэн байна. За, жолооч нар энийг их асуугаад байгаа. Тэгэхээр энийг одоо төмөр ийм загвар байгаа. Ингээд харуулаач ээ. Ямар вэ гээд байгаа. Тэгээ хөдөө орон нутагт байгаа жолооч нар маань бас ирж амжихгүй учраас ингээ хармаар байна. Хүн явуулъя, сонгоё гээд байгаа. Тэгээд харуулж байгаа шүү. Та бүхэнд өөр асуулт байвал бас асуугаарай. За, энэ бэлэгтэй худалдаа маань энэ 12 сарыг дуустал зөвхөн үргэлжлэнэ. Тэгэхээр та бүхэн амжиж ирээд аваарай. За, дараагийнх маань 500 мянган төгрөгийн худалдан авалтанд ийм гарч ийдэн байгаа. Жолооч нарт бол хөдөө замд явж байхад гарч ийдэн бол маш чухал зүйлийн нэг байгаа. Хол, ойр тэгээ гурван төрлөөр асдаг. За, та бүхэнд асаагаад үзүүлчихье. Бас ийм төмөр гарч ийдэн. За, ийшээ тусгаж. За, ингэж анивчна. За, дараагийнх нь болохоор энэ холынх нь байна. Хол дээрээ. Дараагийнх нь энэ ойрынх нь уу? Тийм. Аа, за. Энэ ойр гэсэн гурван төрлөөр асдаг. Ийм гарч ийдэн байгаа. Ардаа ийм кноптой. Ийм кноптой. Тэгээ кнопон дээр нь дараад дараачуд гурван төрлөөр асна. За, энэ гарч ийдэн маань 500 төгрөгийн худалдан авалтанд авах нэ, бэлэг болгон авах нэ. За, дараагийнх маань ийм юу байгаа? Аяны сет байгаа. Утасны. Энэ их сонирхолтой. Энийг та бүхэндээ бүр нэг бүрчлэн танилцуулъя гэж бодож байна. За, ийм байгаа. Энэ маань iPhone, Android, Type C. Тэгээ мөн нөгөө SIM авдаг ийм нөгөө хийнгүүт SIM нь гараад ирдэг ийм зүү байгаа. Зүүтэйгээ. Аа, тэгээд энийг яаж асахыг та бүхэнд бас одоо дэлгэрэнгүй харуулъя. За, энэ дотроо ийм гэрэл асдаг. А юунда машинд бол энэ чинь зүгээр юунда Утас цэнэглэгчэндээ залгаа. Утас цэнэглэгчэндээ залгаал ингээд гэрэл асчихна гэсэн үг чинь. Энэ маань бас дотроо ийм гэрэлтэй. Аа, ингээд бас утсаа бас тавих боломжтой. Ийм универсал цэнэглэгч байна. За, энийг бас та бүхэн бэлэг болгон авах нэ. За, энийг 800 мянган төгрөгийн 400 мянган төгрөгийн худалдан авалтанд авнаа. За, дараагийн жолооч нарт бас эрэлттэй байгаа нэг бүтээгдэхүүн байна. Энэ маань болохоор төмөр бахь байгаа. 9 үйлдэлтэй. За, бүх л хэрэгтэй юмнууд ингээ байна да. Та бүхэн маань бас группэд шеэр хийгээ бусдад түгээгээрэй. Зарим нь бас зарим жолооч нар бас мэдээгүй байж магадгүй. Тэгэхээр группэд шеэр хийгээд өгөөрэй. За, үзэж байгаа хүмүүс маань бас асуух тодруулах зүйл байвал бас асуугаад яваарай. За, ийм бахь байгаа. Ийм 9 үйлдэлтэй, хутгатай, авчирктай, ийм хөрөөтэй, энэ дээрээ өөрөө бахитайгаа, энэ хуурайтайгаа, энэ ундаа онгойлгогчтойгоо ийм сет байгаа. За, бэлэгнүүд маань ийм байна. Манай хоёр салбар дэлгүүрүүдээр хоёулангаар нь байгаа. За, эхний салбар буюу 5 шарын фризерт аваад Цолмон төвийн хоёр давхарт 202 тоотод энэ бүх бэлэгнүүд маань бас байгаа. За, хоёр дахь салбар нь буюу Чулуун вагоны Акума төвийн хоёр давхарт бас байрлаж байгаа. За, бэлгэний танилцуулга юм байгаа. За, 100 мянган доторх бас худалдан авалтанд маань ийм утасны зүүлтнүүд байгаа. Түлхүүрний осорнууд байгаа. За, ийм урт урт хэмжээтэй түлхүүрний осор, ийм богино хэмжээтэй түлхүүрний осор. За, мөн ийм одоо шүхэлддэг бас түлхүүрний осор байгаа. Одоо түлхүүрээ хайгаад олохгүй тохиолдолд шүхэлдэнгүүт энэ маань өөрөө дуу гардаг, дуугардаг. Ийм түлхүүрний осорнуудыг бас өргөн сонголттойгоор та бүхэндээ бэлэг болгон өгч байна. За, манай ийм жолооч нар, үйлчлүүлэгч жолооч нар маань бараг мэдэх байх. Манай ийм бэлгийн багц маань бас гарсан байгаа. Энэ удаа цэвэрлэгээний багц гэж гарсан байгаа. За, усгүйгээр одоо машинаа цэвэрлэх ийм шингэн алчууртайгаа мөн металл polish буюу одоо металл өнгөлөгч, металл гадаргууг бүгдийг нь өнгөлдөг ийм өнгөлөгч байгаа. Мөн magic wipe буюу одоо бүх төрлийн тос бүгдийг нь арилгах ийм бас magic wipe гэдэг ийм салфетик байгаа. За, энэ Magic Wipe салфетикийн маань энэ нэг удаагийн хэрэглээгээр манайд байгаад байгаа. 40 ширхэгтэйнүүд нь манай дээр дууссан байгаа. Тэгээд жолооч нар маань бас асуугаад байгаа. Удахгүй ингээд бас ирчих болно. За, бэлгнүүдээ та бүхэнд бас дахиад нэг танилцуулъя. Харуулъя. За, ийм байна. За, ойроос харуулаарай гэ манай жолооч нар тэгээд байсан. Энэ live манайхан хадгалчихна. Тэгэхээр юу яагаад нөхөөд бас үзэх боломжтой. Дараагийн бас одоо үзэж амжаагүй хүмүүс нь бас хадгалчих учраас үзэх боломжтой. Тэр хүмүүстээ бас үзэж амжаагүй хүмүүстээ бас зориулаад ингээд ойрхоноос бүгдийг ингээд бичье. За, энэ төмөр ийм бахи байгаа, 9 үйлдэлтэй бахи байгаа. За, энэ бахийг маань 800 мянган төгрөгийн худалдан авалтанд авах нэ. За, 300-аас 400 мянган төгрөгийн худалдан авалтанд түрүүн нэг бүрчлэн тайлбарлаж бас асааж үзүүлсэн байгаа. За, ийм утасны цэнэглэгчүүд байна. Энэ бол маш амар машинд явж байхад. За, ийм байна. За, гурван үйлдлээр асдаг. Гар чийдэн байгаа. Түрүүн бас асааж үзүүлсэн. Одоо сая орж ирж байгаа хүмүүс маань бас live аа урагшлуулад үзэх юм бол бүгдийг нь ажиллуулж үзсэн байгаа. За, нөгөө төмөр Volvo-гийн модель загвар маань байна. За, плат буюу төмөр одоо гангарааны байгаа ийм том хэмжээтэй, ийм жижигхэн ийм товгор хэмжээтэй гэсэн хоёр төрөл байгаа. Та бүхэн эндээс алийг ч хамаагүй сонгоод авах боломжтой. Энэ маань 200 төгрөгийн худалдан авалтанд 200 мянган төгрөгийн худалдан авалтанд бэлэг болгон очиж байгаа. За, AirPod байгаа утасгүй чихэвч. Энийг бол манай жолооч нар бас маш ихээр бэлгэнд авч байгаа. Кноп дараад Bluetooth-ээр шууд утсаар ярина. Жолоо барьж байгаа тохиолдолд бол маш амархан байгаа. За, 100 мянган төгрөгийн худалдан авалтанд маань алчуур, малгай, түрүүн харуулсан түлхүүрний осорноо дөрвөн төрлийн түлхүүрний осор байгаа. Тэрнээс та бүхэн сонгоод авч болно. За, манайхан сайхан группүүд share хийгээд мэдээгүй байгаа жолооч нартаа бас түгээгээрэй гэж хүсэх байна. За, бэлэгтэй live ын бэлгэний худалдааны тухай live хийгээч ээ гэсэн жолооч нарын хүсэлтээр бэлгнүүдийг тус бүрчлэн тайлбарлаж өглөө. Тэгээ үзэж амжаагүй хүмүүс маань live аа хадгалчих учраас нөхөөд үзээрэй. Тэгээ энэ оройг хамт өнгөрүүлсэн та бүхэндээ бас баярлалаа. Энэ бэлэгтэй худалдаа маань шинэ жилийн баярыг тохиолдуулан манай байгууллагын зүгээс 2012 сарыг дуустал үргэлжилж байгаа учраас та бүхэн маань яаран ирж бэлэгтэй худалдаандаа хамрагдаарай. За, баярлалаа, баяртай.